Асемийн дэд хэмжээний 11 дэх удаагийн уулзалтыг өгцөн иргэний нийгмийн байгууллагуудын Аз-Европын түмний чуулган 7-р сарын 4-өөс 5-ны өдрүүдэд болохоор Улаанбаатар хотод эхэллээ. Чуулганд 40-д орны 500 гаруй төлөөлөгчид оролцож, хүн төрөлхтний өмнө тулгамдж байгаа асуудлуудад анхаарал тавьж, үндсэн 7 чиглэлд стратеги төлөвлөхөөр хэлэлцэж байна. 1996 онд Бангкок хотод 15 орны төлөөлөгчтэй анхны чуулганыг хийжсэн Аз-Европын түмний чуулган одоо 53 орн АСЕАН, Европын Комисс гэсэн хоёр олон улсын байгууллагыг игнэн дэн нэгтгэжээ. Монголд хийж байгаа 11-р удаагийн уулзалтыг Монгол Улсын ерхийлэгч Элбэг Дорж нээж үг хэлсэн. За тэрээр чуулганы төлөөлөгчдийн өмнө хэлсэн үгэндээ Монгол Улс зохион байгуулагч орон болж байгаагийн хувьд Аз-Европын уялдаа холбоог хангахар зорж байгаа юуны өмнө дулхсан юм а. Улмаар иргэний нийгмийн байгууллага гүйцэтгэх засаглалын хамтын ажиллагаа бий болох эрх зүйн орчныг тухайлбал Монголд бий болгох шаардлагатай ба гол нь хараат бус үйл ажиллагаанд уялдах хэрэгтэй гэсэн юм. Хараат бус бие даасан үйл ажиллагаа явуулдаг энэ одоо байдлын улам бэхжүүлэхээр бид нар ажиллах ёстой гэж ингэж бодож байгаа. Дөрөвтхнийг харж байгаа юм бол иргэний нийгмийн байгууллагууд цаашдаа улам мэрэгших, улам одоо чадвахчих ёстой. Зүгээр нэг одоо популистуу хоолоо гаргасан нэг хоёр хүнийг тойрсон ийм маягаар зохион байгуулагдах биш. Бүр тодорхой чиглэлүүдээр асар их мэрэгсэн төрийн байгууллага, олон нийтийн байгууллага, нийгэмд асар их нэр хүндтэй тийм одоо хамт олон болж хувирах тэр чиглэл рүү явах хэрэгтэй. Хоёр өдрийн уралдаанаар байгалийн баялагын тэгш хуваарлалт, хүнсний аюулгүй байдал, тусгаар тогтнолыг сэргээн бэхжүүлэх, уур амьсгалын өөрчлөлтийг шийдвэрлэхэд шударга ёсыг сахих, эрчим хүчний тогтвортой үйлдвэрлэл хэрэглээг бий болгох, худалдаа болон хөрөнгө оруулалтыг шударга болгох, нийгмийн хамгаалалт зохистой ажлын байр, тогтвортой амжиргааг хангах оролцоот ардчлал, цөөнхийн эрх, хүйсийн эрхтгэгш байдал, инх тайван шилжилт хөдөлгөөн, терроризм, фундаментализмд өгөх хариу арга хэмжээ зэрэг асуудлуудаар хилэлцэж стратеги гаргах юм а. Аз-Европ түмний хамтын үйл ажиллагааг эрчимжүүлснээр хүн төрөлхтний амар амгалан дэлхийн хөгжил цэцгэлэлтэд Евраз, ТИВ бодитоор нөлөөлөх болно гэж үзэж байна.